шалтгаалтын үйл ажиллагаа төр зогсоох асуудал бол ганцхан Монголд эргэдэж байгаа биш. Одоо энэ хойд төрш Орсын холбооны улс гэхэд энэ жил дуустал хэн шалгалтын үйл ажиллагаагаа зогсоох тухай хуулиа сунгачихсан. Сунгачихсан байж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол гол зорилго нь юу юм бэ гэж? Энэ бизнес эрхэлж байгаа хүмүүсийнхээ дарамт шахалтыг л багасгах ёстой шүү дээ. Бизнесийн эрхчлөлийг олгоё гэдэг байгаа байхгүй юу? Одоо ковидээр дарамтлуулцсан. За одоо дайн байлдаа дажны тэр нөлөөгөөр ингээд дарамтлуулж байгаа. Ерөнхий сайд хэлээд байгаа байхгүй юу? Давхар давхар хоригт орчоод байна гэж. Тэр ийм хоригт орцсон үед ердийн үеийн дэглэм бас үйлчлж болохгүй байгаа юм аа. Тэр хүний аймнаас эрүүл мэнд хүрээлэн буй орчин тэр нөхөж маршгүй хор охролд учруулах аюул занал бий болцсон үед бол тэрийг л одоо тэрийг тооцох хэрэгтэй. Их эрсдэл гэдэг чинь манай хуулийн хэлгээр бол нөхөж маршгүй охрол шүү дээ. Нөхөж маршгүй охрол учрах асуудал байгаа. Нэгдүгээр асуудал. А тэгээ маш их хэмжээний охролын асуудал. Тэр энийг би бүхэлд нь одоо бүх юмаа болно гэж бол ойлгохгүй байгаа. А ер нь бол мэрэгжлийн ялтын авилга бол системийн авилга бол чувирсан шүү дээ. Амьдрах арга хэрэгсэл нь болцсон байгаа шүү дээ. Бодлоо биш шүү дээ. Эний чинь иргэд бие биенийг арай хэдийгээр нэр хүнд талтлаа барьлаа гэж ярьдаг ч гэсэн одоо зарим нь тэгж шүү дээ. Авилга авахгүй яаж амьдрах юм бэ гэж ярьж байгаа зарим шүү дээ. Тэгэхээр энэ хяналт шалгалтын үйл ажиллагаа чи хяналт шалгалт биш авилгалын хэрэгсэл болчиход байгаа л асуудал байгаад байгаа. Тэгэхээр бид эдийн засгийн эрх чөлөөг олох ёстой. Энэ олон дарамт шахалт давхар давхар дарамтуудыг дарамтлуулж байгаа энэ байдлыг багасгах л чиглэх ёстой. Хэрвээ энийг шийдэж чадахгүй бол энэ хуулийг гаргаад яах вэ? Бид сайхан зогсоодсон шүү дээ. Дарамтыг чи багасгасан гэж хэлээд тэгээд яг бодит байдал дээр багасгах уу нөгөө л худлаа яриал. Нөгөө худлаа л ярьцгаагаад. А дандаа айдс. Тэгээд би түрүү өдрөөс нэгжийн үйл гэж. Уу намайг татчих гээд байгаа шүү. Хурлын татан болгочих гээд байгаа шүү. Энэ нэгжийн үйл гэд нэг аймар юм байсан гэд. Тэгээд нэг юм хийх гээд байгаа мөртлөө дандаа айдс. Айдс мөртлөө цаацнааны үүхээр зүгээр л хуучнараа л байл та. Одоо ингээл эн чинь болчихно шүү дээ. Тэгээд ярихаар нөгөө ерөнхийсээ засгийн газар гишүүд ярихаар дэлхийн адагт байгаа үзүүлэлтээ 100 үедэд байгаа тухайгаал бүх систем дээр яриад байдаг. Дэлхийн 100 үедэд шүүхөөс ахвал бүх юм 100 үед гэсэн үзүүлэлттэй байгаа улсад яаж одоо дажгүй юм өмнө явж ийх хяналт шалгалт малгалт нь хэвийн үргэлжилж чинь гэж энэ чинь аюу тум өөрчлөлт хэрэгтэй байгаа байхгүй мэрэгжлийн яналтыг хүртэл одоо өөрчлөлт зохион байгуулах шаардлагатай байгаа шүү дээ. Хүн сүдэй аж ахуй байгаль орчны яам эрүүл мэндийн яам 3 бол 100% хяналтаа өөрчлөлт хэрэгжүүлэх ёстой шүү дээ. Дэлхийн улс орнууд тийм л байгаа. Юу хийх гэж тэр өдөө аж ахуй эрүүл мэндийн яам байгаль орчны яам байдгийг хяналт тавих гэж л байдаг байхгүй тэнд ерөнхий байцагч нь сайд нь юм уу сайдын томилсон хүн л байгаа шүү дээ. Бид өөр юм хийгээл явж байгаа. Аа тэрийг зүгээр дашрамд нь би хэлж байгаа. Тэгэхээр энэ зарим төрлийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай гэж байгаа бол яг одоо бид яг энэ одоо зорилгодоо одоо тэг хүрчин үгүй гэдэг л асуудал. Одоо энэ хууль батлагдсны дараа за нийлээ зогсооцсон шүү дарамтыг чинь багасгацсан шүү гэж хэлэхээр үгүй тэгээгүй гэдэг асуудал үүсэх юм бол хутлаа бол. Бүх орон нутгийн одоо хэлж дээ ашигт батал уул уурхайг дэмжих ёстой гэхдээ зөвшөөрөл аваа очтдаг дарамтлуулдаг. Тэр чанар шалгалтыг шалгах ёстой гэдэг. Манай гишүүд янз янзын болгоомжтой байгааг би ойлгож байна. Захиргааны хяналт шалгалт гэдэг бол одоо засгийн газрын нэг том хөшүүрэг мөн. Гэхдээ одоо цагт бол эдийн засгийн эрх чөлөө бизнесийн дарамт шахалтаас ангижруулах хэвд бол энэ авилгатай За цэнди мөнгө хөргөлөх шүү. За баярлалаа. Энэ хуулийн төслийг дэмжиж ярьж байгаа гишүүдэд талархаж байна. Тэгэад амаргүй л дээ. Энэ нь шүү дээ. Яг өнөөдөр энэ төрийн хяналт шалгалтын үйл ажиллагаа явуулж байгаа 18 төрлийн байгууллага байгаа байхгүй 18. Тэгэхээр энэ хуулиараа засгийн газар бид нар өргөн барьсан бид нар ажлын хэсэг дээр ярьж байгаад ер нь энэ зарим нь зогсоёо. Цөөхөн төрлийн үлдээе. Тэр үлдчихэж байгаа дотор нь бол одоо манай энэ гишүүдийн яриад байгаа Монгол банк, Татвар, Гал, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал гэдэг эдгээр үлдчихэж байгаа. Тэгээ бид нар ажлын хэсэг дээр ярьсан л та. Энийг нь одоо тэр чигээр нь зогсоочих юм уу гэвэл бас энэ улс орны чинь амьдрал бас зогсчих гээд байгаа байхгүй юу. Асуудал юундаа болчиход байна вэ гэхээр гишүүд ярьж байгаа үнэлтэд дансыг хаачаад байгаа байхгүй юу. А гэхдээ энэ эргээд юунаас шалтгаалдаад байна вэ гэхээр бид нар нөгөө хууль тогтоомж гаргахтаа нэг талаас хитрхийн ерөнхий гаргаад нэг талаас а нөгөө талаас хитрхийн ерөнхий гаргачаад нөгөө
ажил хийж байгаа гал татврынхандаа асуудал болгонд өөр өөрөөр хандах тэр боломж нь бас олгож өгөхгүй байна. Ингэцэл бол хаа. Хоцорцол бол зогсоо. Гэт ингээд нөгөө нэг талаас хуулиараа хатурхаад байдаг. А уул нь бол хууль нь ерөнхий зарчмын зааж өгөөд энэ гал татврын байгууллагууд өөрсдийнхөө одоо юу гэдэг мэрэгжлийн үзмжээр хандаад шударга ажилдаг бол а энэ бол хаач болох юм байна. Болохоо хаахс өөр аргагүй юм байна. А энийг нь бол хаахгүй ингээд явуулчих болох юм байна гэдэг ийм уян хатан ажиллах нөхцөлийг бүрдүүлж өгмөр байгаа юм аа. Тэгэд одоо бид нар зүгээр ажлын хэсэг дээр яриад юунд найдаж байгаа өгөхлөөр төрийн хяналт шалгалтын тухай хуулийн шинжилсэн найруулга засгийн газар ажиллаж байгаа юм байна. Энэ дээр энийг ялгаж салгаж орж ирэх байх гэж найдаж байна. Нэгдүгээрт. А хоёрдугаарт одоо бид нар энэ ажлын хэсэгдээс өгөөд байгаа гол одоо энэ басан дор дарга хууль зүйн дотоод хэргийн яамныханд өгөөд байгаа гол зөвлөмж чиглэл бол энэ эрсдлийн удирдлага гэдгээ одоо эрсдэлээр үнэлсэн хяналт шалгалт гэдгээ жинхэнэ утгаар нь одоо хийж өгөөч ээ. Өндөр эрсдэлтэй байх юм бол хяналтаа хий. Бага эрсдэлтэй байх юм бол хяналтаа зогсоо. Дарамтаа зогсоо. А гомдол ирэх юм бол шалгалтаа хий. Ийм л одоо гурван зарчмын шаардлага тавьж байгаа маа. Тэгэд энийг гишүүд олон гишүүд ярьж байна. Үнэхээр энэ хүнд цаг үед бидний одоо хийж чадах бизнесээ дэмжих, туслах дэмжих одоо цөөхөн хэлбэрүүдийн нэг энэ болчиход байгаа маа. Тэгээ энийг хилцээд яваад дэмжиж явах нь зүйтэй байна гэж би гишүүд саналаа хэлж байгаа маа. Баярлалаа. За чимдийн үрл бодрог шүү. Цаг өгнөн төр хийх ёстой ажлыг хийж лах ёстой л даа.